Өсөлтөөрөө бид анхаарах цаг болсон. Энэ үний өсөлттэй холбоотой ард иргэдийн ахуй амьдрал, цалин мөнгө, ахмадын тэтгэр, хүүхдийн мөнгө гэд тулгымцсан асуудлууд байгаа. За энэ талаар өчтөр байр сууриа илэрхийлсэн. Одоо би энэ тойрогтой холбоотой асуудлаар үгээ хэлэх шаардлагатай байна. 2015 онд одоогоос 8 жилийн өмнө гэсэн үг. Гэр хорооллын газрыг дахин төлөвлөж барилгажуулах ийм одоо хөтөлбөр эхэлсэн. Ингээд 8 жилийн хугацаанд 15,000 өрхийн 45,000 хүн тэнүүчилсэн байдлаа 8 жил амьдраад ингээд явж байна. Тэгэд асуудал юундай байна гэвэл 263 гаг газрыг чөлөөлүүлсэн. Хашаагийн буулгаад, байшингийн буулгаад гэр орныг нь нүүлгэчихсэн. Ингээд барилгажуулна гэж хэлээд 45,000 хүн 8 жил хөдөө өхөрч гадаа гандаж байгаа гэж ойлгож олно. Асуудал юундэ байна гэвэл хууль намын дагуу бол тэр барилгажуулалтын дэд бүтцийн ажлыг төр хийх ёстой. За энэ ажлыг хийчихгүй 8 жил босны улмаас яармгийн 5 хороо 4 5 6 7 8 дугаар хорооны 15,000 өрхийн 45,000-аар иргэн өнөө хүртэл орон гэргүй амьдарч байна. За орон гэр харьяалах газар байхгүй байгаа учраас хүүхдүүдийн сургууль цэцэрлэгийн асуудал, харьяалын асуудал орхигдсон. Ер нь өөрөөр хэлэх юм бол өрх гэрийн хэвийн бүтэн амьдрал өнөөдөр нэг мөр эвдэгдчихсэн 8 жилийг ардаа үдсэн гэсэн үг. 24 оны хөгжлийн төлөвлөгөөнд би хүний хөгжлийн төлөвлөгөөг хүний хөгжлийн талаар бодлого гарах ёстой гэж ингэж бодож байна. Энэ дэд үзэштэй холбоотой асуудлыг инженертчдийн шугам сүлжээтэй холбоотой асуудлыг хэрхэн яаж шийдэх вэ? Төлөвлөгөөнд хэрхэн яаж тусч байгаа вэ? Энэ талаар би хариулт аваад тодруулъя. Баярлалаа. За хэн хариулах вэ? Банга Батмур дарга. За 83. Эдийн засаг хөгжлийн явны макро эдийн засгийн хандлага. За 83. Эдийн засаг хөгжлийн явны хөгжлийн нэгдсэн бодлогын газрын дарга Балчин Лувсан царин гэрэл гишүүний асуултанд хариулъя. За 2024 оны жилийн төлөвлөгөөнд хүний хөгжлийг чухалчилж тэргүүлэх чиглэлийн нэг болгож тодорхойлсон байгаа. Энэ хүрээндээ одоо сая хэлсэн цэцэрлэг сургууль, боловсролын салбарын хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлийн бодлого арга хэмжээнүүдийг маш сайн тусгарч өгсөн. А мөн дээрээс нь гэр хорооллын дэд бүтцийг сайжруулахтай холбоотой ажлууд тусгагдсан байгаа. Одоо жишээлбэл гэр хорооллуудын дэд бүтцийг 55,000 айлын дэд бүтцийн инженерчлэл дэд бүтцийн шугам сүлжээг хэрэгжүүлнэ гэх зэрэг айлууд тусгагдсан байгаа. За Багагийн Батмур гишүү хариулъя. Ажлын хэсэг. За Саран гэрэл гишүүний асууж байгаа зүйтэй. Одоо үнэхээр инфляци сэдэгдэж ард иргэдийн амьдрал бол өдрөөс өдөрт ороож байгаа. За энэ чиглэлд бол бид нар бас үзэж бас анхаарсан. Ялангуяа одоо Улсын хурлын даргаас бас үүрэг чиглэл өгсөн. За энд бол энэ өөрөөр хэлбэл энэ инфляци үнийн өсөлтийг хязгаарлах чиглэлээр Улсын хурлаас засгийн газар чиглэл өхөн зүйтэй гэсэн ийм чиглэлийг олов гэсэн. За бид бас ажлын хэсэг хуралдаад за засгийн газар бол энэ нийлүүлэлтийн гаралтай инфляцтай засгийн газар нийлүүлэлтийн гаралтай инфляцтай онцгой анхаар. За энэ дээр бол тодорхой арга хэмжээнүүд тохируулгын арга хэмжээнүүдийг авах ёстой. За мөн Монгол банкнд бол юу гэхээр мөнгөний бодлогоор энэ хан шуналтын интернет дээр бол онцгой анхаарч ажиллах төсөв мөнгөний уялдааг одоо өөрөө уялдаа хаах чиглэлээр бас ажил гэсний нүүргийг одоо энэ тогтоолд оруулад ингэ явж байгаа. Энийг за Доож Онцгийн сарын гэрэл гишүүн тодруулнаа. Би та бүхэнд хууль сануулъя. Хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хуулийн 14-4-2 дугаар заалт Хот суурин газар дүүрэг хороолын чанартай инженерийн болон нийгмийн дэд бүтц нийтээр ашиглах барилга байгууламж барих 2. Гэр хороолын газрыг дахин төлөвлөн барилгажуулах үйл ажиллагааны журмын 4-8 дугаар заалт
сонгосон талбайд улс орн нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар баригдах инженерийн болон нийгмийн дэд үтсийн төрийн нийтийн зориултаа барилга байгууламж инженерийн бэлтгэл арга хэмжээг тухайн шатны засаг дарга хариуцсан хэрэгжүүлнэ. Өөрөөр хэлэх юм бол төр энэ инженерийн чиглэлийн ажлыг хийх ёстой юм билэ. Энийг хийгээгүйгээс болоод бүхэл бүтэн 5 хорооны 15 мянган өрхийн 45 мянган иргэн 8 жил орох хоронгүй ойч хаяггүй байгаа. Тийм учраас 24 оны хөгжлийн төлөвлөгөөнийхөө асуудалдаа та бүхнийг миний энэ хэлсэн зүйлийг онцгойлон анхаарахыг хүсэж байна. Баярлалаа. За хэр хариулах юм бэ? За санал юм да тий. Санлыг ч гэсэн хариулчих. За мөнхөөгийн оюун чимэг гэшин.